За тэгэхээр энэ хүү сайн зүйлийн эсрэг ямархуу тактик боловсруулсныг бүгдээрээ харцгаая. За хоёр тамирчны хувьд бол мэдээж хоёулаа адилхан баруун хөлөө урдталтаа тавьж step авч байна. За энэ нэг бодлын давуу талтай байдаг. А эсвэл нэг бодлын бас сул тал. Сул тал байдаг. Хоёр тамирчин маань хэрхэн яаж энэ байрлалаас өөрийгөө авч гарч өөртөө ашигтай байдлаар довтолж оноо авах нь бол одоо өөрсдийн ур чадвараас шалтгаална. Тэгээ хэдүүл бүгдээр хамтдаа үзцгээе. Яагаад давуу байдаг гэхлээр за хоёр хүний илүү техник хийж байгаа нөхцөл нь илүү тийм амархан болоод ирдэг гэсэн. Одоо жигтүүдэд урдаан хөлөөрөө хамгаалаад дараагийн хөдөлгөөн хийгдүүдэд оноо авах учраас энэ бас амархан болж байна гэсэн. За эсвэл техникийг хиймээр байдаг. Нөгөө талын тамирчин бас адилхан баруун хөлөөрөө өргөөд хаагаад байхаар бас нэг бодлын хүндрэлтэй байдаг тий. Тэглэг ах. За тамирчид маань Улаанбаалын тамирчин, Солонгосын тамирчин маань бас нэлээд хөдөлгөөнтэй тий. Туслах хөдөлгөөн буюу хөлний ажиллагаа юу гэдэг нь жилтийг бас маш олон хийж байна. Хоёр тамирчин маань ихэвчлэн толгой давталгаа хийж байна. Цааш цаашдын ирэх оноонууд толгооноос илүү гарах болов гэж миний хувьд бас таамаглаж байна. За бие хэмжээр бас доош өшөлжлөө гэдэг. За энэ барьдаг хөдөлгөөн бол хамгаалтандаас ордгоо. Хөл явахтай зэрэгцээ шууд дээш. За буланд ирсэн цаашаа жигээд гарах. За хөх булангийн тамирчин маань дивжэнээс гарчлаа. Ингэснээр булангийн тамирчин маань торгуулаар авснаа. Улаан булангийн тамирчин бас тэр юг өөртөө давуугаас маш сайн авч чадж байна тий. Илүү сайн ажиллаж байгаа. За тоглолтын 1-р үед дуусах 30 секундын хугацаа. Маш ойролцоо оноо явж байна. Хоёр тамирчин яг өшөлжөл оноо хараахан авсангүй. Сануулгаар нэг оноог Солонгосын тамирчин маань авч чадсан байна. За жижиг хөлөө буулгахдаа ч гэсэн яг хөл өрөх тэр нэг нөхцөлийг хааж буулгаад энэ Улаанбаалын тамирчин бол за Калины дараа шүржин зогсоох гэсэн командын дараа өшөлсөн учраас адилхан сануулгатай болж нэг харьцаатай тоглолт үргэлжлэн үзэж байна. За бүх юм нь адилхан болон явцсан. Контакт нь хүртэл адилхан. За ингэснээр Улаанбаалын тамирчин эхнийх үеийн ялтыг авч байна тийм ээ. Оноо адилхан боловч Улаанбаалын тамирчин маань илүү олон удаа контактлсан болохоор тухайн үеийн ялтыг бол өөртөө авч байна. За ард нь манай Монгол тамирчид давуу эрхээ ашиглан тамирчтай маш ойрхон үзэж байгаа харагдаж байна. Шар бүс мүсээ зөөцөн юм юм идсэн их л тухтай үзэж байгаа шиг байна манай тамирчид маань. Мэдээж тэквондогоор хичээлдэг хүүхэд залуучуудын хувьд бол эх оронд нь Аз тивийн шилдэгүүд хуран цугларч за энэхүү гайхалтай тэмцээнийг дэрэгдээс нь үзнэ гэдэг бол тамирчин хүний хувьд бол маш гайхалтай давуу тал. За тэгээд маш ховор тохиох боломж байгаа тий. Энэхүү тэмцээнээс дэлхийн шилдэгүүдийг хэрхэн яаж тулалддаг, тухайн тамирчдын арга техник гэх мэтчлэн маш олон сайхан зүйлсүүдийг дэрэгдээс нь харж дараа дараагийн тэмцээн уралдаандаас ахис төвчлэл гарах байх тийм ээ. Тэглэх. Хүн үзэж харснаар бас тэр хэмжээрээ сэтгэдэг учраас олон улсын өндөр зэрэглэлийн тамирчдыг хараад өөрсдөө ч гэсэн авраг болох тийм хүсэл сэтэл төрж байгаа болов гэсэн бодол байна. За тэмцээний 2 дугаар үе эхлэх гэж байна. Эхний үед бол бүгд найрамд Солонгос улсын тамирчин ялтыг авснаар онооны харьцаа 1-1 байгаа. За энэхүү 2 дугаар үед за Тайван улсын тамирчин маань толгойн давжилттай товтлсноор онооны харьцаа 3-1 болж байна. Сая дивжинээс гарч болов гэсэн чинь бас гарахгүй их тогтцоотой байна. Тийм байна. Хөлийн баланс сайн байна тий. За оноо дутуу Улаанбаалын тамирчин эхнээс нь шахсан тоглолтыг хийж байна. Тэгэхгүй бол яг өмнөхтэйгээ адилхан энэ тэнцээ үзэх юм бол биенээсээ хараахан оноо авч чадахгүй дууссан тийм ээ. Тэгэхээр холболтууд комбинацуудаа, комбонуудаа бас илүү тийм эртнээс төлхөө явж байна. Ингээ харахад Тайван улсын тамирчин бол их бага алдаа гаргадаг юм. Их цэвэрхэн тоглолт юм тий. Их хүлээцтэй алдаа гарах юм. За тэгээд алдаа гарах мөчд нь илүү тийм тэсрэмтгий хөдөлгөөн хийдэг л тамирчин юм байна. Яг харахад бол хоёр тамирчны хувьд өндрийн зөрүү нэх их байхгүй ч гэсэн Тайван улсын тамирчин маань хөл нэлээд урттай юм байна. Тийм болохоор өрсөлдөгч тамирчин өөртөө бол аль болох ойртуулахгүй хөлөөрөө жигээ заагаа аваад байна тий. Энэ хөлөө өргөд хамгаалаад байгаа нэлээд тийм хэрэгтэй болчихноос чангарсан чанга хөл нь хурдан л Хүчтэй жиж илүү хурдан байна шүү дээ, тийм ээ. Тий. Солонгос улсын тамирч хөлөө өргөөд тэрэн дээр нь ажиллаад байгаа мөртлөө тэнцвэрээ болоод зогсоод байна гэдэг нь бол бас нэг таеквондо хэрэгтэй болчин гэж байдаг. Яг шиг юм бол тэр нь илүү сайн хөгжсөн байна гэж харагдаж байна. Дэвжээний болон гарах гэж чадахгүй шүү дээ. Чадахгүй. Тийм ээ. За. За, энэ тоглолтын арга барилыг жоохон сольсъё гээд зайгаа ортуулаад ойрын занаас бас нэг л хүчтэй өшөлтүүдийг хийгээд эхэлж байна, тийм ээ. Мэдээж Солонгос улсын тамирчин ялагдаж яваа. Одоо тоглолт дуусгаад 25 секунд үлдсэн байна. За, толгойнд бол мэдээж эхний хоёр үе бол, эхний нэг үе бол тултаад оноо авч чадаагүй. Тэгээд хоёрдугаар үеэс бол арга техник арай өөрөөр үзье гэж шийдсэн юм шиг байна. Толгой холоос гэхээс илүүтэйгээр гидсэн дойрын занаас өшиглөлт хийгээд энэ нь амжилттай болсноор өөртөө бас 4 оноо авчиж байна. Хоёрдугаар үе дуусгаад 15 секунд үлдсэн. За, сануулга авснаар 5 6 хайрцаатай. Их сонирхолтой тулаан өрсөдөж байна. Өрнөж байна. За, яг мөн адилхан шахаж орж байгаа дур төлөнд блоклоод цээжинд нь 2 оноо хүчтэй өшгөлтөөрөө хажуудлын өшгөлтөөр авч чадж байна. За, 5 секунд л орсон. За, Тайван улсын тамирчин бол бас харамсалтай байна. Хоёр үед тэргүүлж явж байгаа сүүл рүүгээ бариулчлаа шүү дээ, тийм ээ. Харин За, ингэснээр